Йо, таньж байгаа, а таньж байгаа л дүү. Та бүхэнд энийг мэдээлэх одоо үгүй би. Та бүхний сонсох дуртай гитарын мөгийг би. Хүсэл минь би гэдэг үг. Миний хүсэл мөрөөдөл та нарт яримаар байна. Бүр толгойсон 6 ээжд би сүпизмаар байна. За, сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнгөрсөн 7 хоног бол айлуудаа өрх толгойлсон ээжүүдээ хайх гээд нэлээн цаг алдчихлаа. Нэг 7 хоног бол за нийслэлийн 6 дүүргээр орж за 6 ээжээ олсон байгаа. Тэгээд өнөөдөр бол Баянзүрх дүүргийн 22 дугаар хороон дээр Гэрэл цэцгийн дээр чичээд байж байна. Тэгээд ямар ч байсан ээжид 6 ээжийгээ олсон. За, яг хүнээ олж өгье гэсэн учраас жоохон юм хугацаа алдаа цаг алдсан байгаа шүү. Та бүхнээс үйлчил үзье. За, ингээд бүгдээрээ одоо Баянзүрхийн 22 дугаар хорооны Гэрэл цэцгийнх рүү орцгооё. Дөрвөн хүүхэдтэй өсгөхөд л ах дүү нар би чи өөрөө ажил хийх боломжгүй ингээл нялх хүүхэдтэй хараал сургуулийн нэг хүүхэдтэй тэгэл гурван багыгаа хардаг гэртээ байдаг. Тэгэл ах дүү нар тэгэл төлөө нүүрс тэгэл ойр зуурын юм хүм ингээл байгаа бололцоогоор л манай ах дүү нар чинь ингээл тусалдаг байхгүй юу. Хааяа ингээл хүүхдийн сургуулиас мөнгө төгрөг юм гар дээр мөнгө байхгүй учраас тэгэл хэцүү байгаа. Тэгээд манай энэ томын дараах энэ жил уг нь орох байсан. Тэгээд оруулж чадаагүй. Аав нь хааяа нэг ирж л хэдин тэгээд энэ хүүхдүүд хүүхдүүд тэр хааяа ирж уулзаж л байдаг. Өрхийн орлого бол би чинь гурван хүүхдийн 60 мянган төгрөг л авдаг. Нөгөө нэг бичиг баримтаа энэ багийнхаа нөгөө гэрчилгээтэй хаячихсан. Тэгээд авч чадахгүй. Энэний нөгөө 20-ыг авч чадахгүй. Энэ гурийнхаа 60 тал 60 л. За. Хэн билээ? А? Томуулан. Оо за. Хэд настай? Яа, чи мундаг юм аа. Хэд дөрвөн настай юм биш те. За, өнөөдөр Баянзүрх дүүргийн 22 дугаар хороонд Гэрэл цэцгэндээ ингээд хүрэлцэн ирээд хүүхдүүдтэй ингээд хамт сууж байна. Үнэхээр сайхан байна. Тэгээд та бүхнийхэн бас илгээмжийг бас ингэж Гэрэл цэцгэндээ ингэж хүргэж ирж намайг бас дэмжсэн бүх улсуудаа үнэхээр их баярлалаа гэж хэлмээр байна. Та нарынхаа одоо хүчээр би одоо ийм сайхан гүрэх хүүхэдтэй өрх толгойсон ээжид ингээд тусалж байгаадаа би туйл их баяртай байна. Тэгээд ямар ч байсан нүүрс түлээг нь төхөөлж өгөөд мөн бас одоо ахуй хэрэглээний айлд байдаг ахуй хэрэглээний бүхэл төрлийн юмыг би бас бүгдийг цуглуулах гэж хичээсэн байгаа. Та бүхэнд бас хүүхдүүдээ сайн хүн болгоорой. Мундаг одоо хөөрхөн хүүхдүүдтэй байх шүү. Баг нь хүү лүү? А, охин уу? Хоёр хүү, хоёр охин. Мундаг мундаг том болоод энэ эзэн гар байна. Энэ өстө янзын нөхөр болно. Чи өстө мундаг нөхөр болно те. Ах нь ч гэсэн ах нь бол дүүгээ авч явна дөө. Ер нь бол те. За, ахын дүү юу ч хэлмээр байна? Юу хэлмээр байна? Баярлалаа. А, баярлалаа. За, агаа чамд гоогоо авчирсан. Агаа надаахан заа. Гоогоо бага заа юу. Энэ гоогоог дүү нартайгаа, эгч нартайгаа, ах нартайгаа хуваагаарай заа юу. За, тэгээ энэ дүүд нь памперс байгаа. За энэ хэнд авчирсан бэ энэ? Ээг лөө. Мөн үү чамд авчирсан шүү дээ. Энэ чамд хийх байхгүй. Аль нэгээс памперс нэг гэж. За, алив. Ах нь тэгээ чадвал бас боломж цав зайгаа харж байгаад болвол бас та нартай бас эргэж ирж байна. Тий. Тэгээ дүү нараа бас мундаг хүүхдүүд болж гэнэ үү гэж эргэж ирнэ шүү. За юу. Чи ирэхэд памперснаасаа гарсан байгаарай за. Чи памперснаас гарцсан гэсэн шүү дээ. Памперс хийх юм уу? А, би хийгээд өгөх үү? Бид нарт ингээд тэ өвлийн яг эд хүйтэнд ингээд тэ дулаан байдлын төлөө нүүрс түлээ ингээд хоол хүнс тэ авчирч өгсөн. Мөнх чулуундаа баярлалаа. Тэгээ мөнх чулууныг ингээд дэмжиж одоо тэ ялахад нь ингээд дэмжиж тусалсан одоо бүх хүмүүстээ энэ хүмүүст нь баярлалаа гэж хэлье.. Эх болсон 600 хамаг амьтны тусын тулд гэж ээж маань, эмээ маань бас ярьдаг байсан. Тэгээд өнөөдөр 6 өрх толгойлсон ээждээ ингээд тусалсанд үнэхээр их баяртай байна. Бүгдээрээ хамтдаа ингээд тусалж чадлаа. Намайг дэмжсэн та бүхэндээ дахин баярлалаа гэж хэлье.